За, хүнийхээ үндсэн комиссын тухай хуулийн төслийн шинжилсэн хариулт та танилцлаа. За, өнөөгийн нийгэмд одоо хамгийн тулгамдж байгаа асуудал бол энэ хүний эрх хэрэгчлөө. За, Монгол улсын үндсэн хууль заасан энэ суурь эрхүүд, олон улсын одоо гэрээгээр хүлээдэг бас энэ хүний эрхтэй холбоотой энэ заалтуудын хэрэгжлэл өнөхөр хангалтгүй байгаа. За, ер нь хүнийхээ зөрчил бол одоо бүхэн салбарт байна. За, энэ дотор бол бүр ноцтой одоо сэтгэл хөдлөл гэсэн юм олон одоо зөрчлүүд гарч байгаа. За, түүний нэг нь л одоо ирүүдийн шүүх бол нэг л хэсэг нь л дээ. За, ингээд бүхэн салбарт байгаа юм асуудал байгаа юм. За, үүнийг одоо ер нь цаашаа хэрхэн яаж шийдвэрлэх вэ гэдэг энэ гарц саргалгааг л одоо энэ шинжилсэн найруулгаар одоо гаргаж оруулж ирэх хэрэгтэй гэж ойлгож байгаа. За, одоогийн энэ хуулиас нэгэд үзэхэр бол улсын хурлаас байгуулагддаг комиссарууд ажилладаг. За, хараат бас би таасан хэрэг л одоо мундаг том байгуулга мэт одоо ингээд харагдаад байдаг. Яг үнэ хэрэг дээр бол хуулиар олгогдсон эрх нь бол хүний эрхийн хилтэл гаргах, түүнийг хууль зүйн байнгын оргоор хилцүүлэх, хүний эрхийн дотоор хилцүүлэх. За, нэг өрөлт гамдлын дагуу шалгалт хийх, түүнийхээ дагуу зөвлөмж шаардлага гаргадаг ийм л эрхтэй байгуулга байгаад байгаа. Төрөн бол гүшүүн бас зөвлөж хэлээд багш байлаа шүлгүү арслан гэж. Үнэн. Энэ нь бол одоо сонирхолтой зөвлөл багш. За, одоогийн байдал нь энэ. За, ийм байдлараа бол одоо бид бол энэ хүний эрхийн тулгамдаад байгаа асуудлыг шийдэж чадахгүй нэг тодорхой байгаад байна. Тэгэхээр юу хүсэж байна вэ гэхээр энийг л бүрэн өөрчилсөн ийм хуулийн төсөл орж ирсэн байх ёстой гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ байгууллагыг одоо үр дүндээ ажилуулах Монгол улсад энэ байгууллагын ямар одоо хэлбэр нь тохирохын за ямар бас арга механизмуд байдгийг олон улсын босд механизмуудыг нэгтгэсэн ийм хүчрэх байгууллага түүнийг хэрэгжүүлэх энэ механизмтай ийм л одоо зүйлийг л оруулж ирэх байх гэж харж байна л да. Гэтэ энийг ингээд төслийг үзлээ ингээд нэг үзлээ ингээд үзэхэр бол яг одоогийн хуулиас концепцийн хувьд бол ялгарх зүйл төр нь огт алга байна. Одоогийн хуулийн заалтуудаар баттагдсан дэлгэрүүлсэн юм өөрчлөлтүүд л харагдчихна. За, энэ дотор ингээд хүний эрхийн комиссийн төсөв, санхүүжилт комиссийн гишүүдийн баталгаа, бодлого гаргах шатнд хүний эрхийн асуудлаар зөвлөх чиглэлээр зарим нэг юм процедурын энэ шин юм ганц нэг зүйл орсон байна. За, комиссийн урагдсан ажлын албаны зохицуулалт чиг үүрэг жаахан дэлгэрэнгүй болсон байх шиг байна. За, өөр одоо шинэ гэж хэлэх юм бол баг алга байна. За, зөвлөмж шаардлага гаргадаг нь бол бас хэврээ байж байна. За, зөвлөмж шаардлага гаргадаг дээрээ заавал биелүүлнэ гэсэн нэг үгэл нэвсэн байгаа даа. Нэг. Ер нь бол зөвлөмж шаардлага хариуцсан тодорхой хугацаанд өгөх үүрэгтэй гэдэг нь бол одоогийн хуулиар ч гэсэн байж байгаа юм зүйл шүү дээ. Тэгэхээр ер нь бол энэ одоогийн төслөрийн комиссийн үйл ажиллагаа бүрэн өөрчлөгдөн гэдэг тийм хүлээлт одоо итгэл бол төрөхгүй байна. За, энэ байгууллагын шийдвэр үүрлөлтөй байж хүний эрх зөрчигчдийг одоо айлгадаг ийм тасн зохицоодог зөрчлийг тасн зохицоодог ийм механизм одоо бий болно гэж хэлсэн юм итгэл төрөхгүй байгаа учраас одоогийн энэ тогтолцоогоор бичүүлсэн юм төсөл байгаа учраас энэ төслийг бол одоо концепцийн хувьд төслийн хувьд бол дэмжих бас боломжгүй байна гэдэг юм хэлъя гэж бодож байгаа юм. За, ер нь бол энэ байгууллага бол цаашдаа илүү хүчтэй, үр нөлөөтэй, гарсан шийдвэр нь тэр дараа хэрэгждэг, ийм шууд хэрэгждэг ийм байгууллага байж бий болгож энэ механизмыг л одоо энэ хуулийн төсөлтөөс олгож ирэх ёстой гэж би ойлгож байгаа. За, ийм учраас энэ Монгол улсад ямар хэлбэр байх юм? За, энэ дөр бол одоо олон зүйлүүд байж болно. Магадгүй одоо ирүү захиргааны процессыг үйл ажиллагаанд одоо хүний эрхийн комисс одоо шууд оролцдог. Энэ эрхийн нөхцөл өгсөн ийм зарим шийдлүүд хийчихэж энэ цаашаа явж хэрэгждэг болно. Түүнээс биш одоогийнхөө тогтолцоог бэхжүүлсэн одоо татгдсан тогтолцоогоор явах юм бол одоо хүний эрхийн зөрчил түүнийг одоо арилгах энэ одоо арга механизм бол төдийлөн өөрчлөгдөхгүй нэ. Тийм хүлээлт бол алга байна. Ийм учраас энэ концепцийн хувьд нэлээд томоохон өөрчлөлтүүдийг энэ дөр оруулах ёстой. Ингэжээж бас цаашаа хилцчихэж энэ байгууллага үр дүндээ болно. Он одоо Монгол улстай хүний эрх хэрэгжүүлэлтийн энэ суурь зарчмуудыг одоо хангах хяналт тавих энэ механизм чинь илүү тодорхой болно гэдэг нь хэлий. Ноё хоёрдугаар микрофон бямдарж дараа асуултанд хариулна. Парисын зарчим гэж 1993 онд Парис хотно хүний эрхийн үндэсний байгууллага дээд комиссарын газраас зохион байгуулж энэ хүний эрхийн үндэсний байгууллагуудын стандартыг одоо стандартлаг идэ баталсан байдий. За, эннийхэн дагуу энэ байгууллагуудыг олон орнд байгаа байгууллагуудыг аттестатчилдаг. Хүний эрхийн Монгол Улсын хүний эрхийн үндэсний байгууллага өнөөдрийг хүртэл Э статустай байгаа. Э статус гэдэг бол нэлийн өргөн эрх мэдэлтэй бас үнэлэгддэг юм байдаг. За, яг хуу ер нь 15 онд аттестатчлыг хоёр юмнаас болж бууруулах гэсэн нэг нь бол тусгай байргүй юм байна. А нөгөөх нь энэ гишүүдийнхэн томилгоог одоо өргөн дэлгэр нээлттэй хийдгүн юм байна гэдээ ингээд явсан. За, энийг бол одоо би байртай байргүйгийн асуудлыг бол би ойлголт юм. Монгол улсын эдийн засаг одоо энэ байдлаас бол заавал тусгайсан байртай байх шаардлага одоохондоо байхгүй ээ. Бид болцоотой байгаа гэдгийг хэлээ явдаг юм.
А нөгөө юмдаар хэлж чаддгүй байсан. Энэ жил одоо 11 сарын 1-ний дотор манайхыг одоо аттестат ажлын материалаа өг гэсэн бид 1 жилийн хугацаагаар сонгож байгаа. Ягаад гэвэл хууль удахгүй өргөн барина. Их хишүүдийн томилгоо нээлттэй болно гэдгийг мэдгдсэн. Бидний одоо саналыг хүлээж авсан байгаа дээд комиссарын газраас. За, ер нь бол ингээ харахад бол тэр э-стат стандартад нийцээ. Үйл ажиллагааны алдаа тутагдал байхыг үгүйсэхгүй. Одоогийн хуулиар бол нилээд олон юм сайжирна гэж ойлгож байгаа. Жишээлбэл ганцхан жишээ, хамгийн сүүлийн жишээ хэлье. Чинбат гэдэг хүн оюутлагын хүүдэн дээр өчигдрөөс хойш өсөглөн зарлж байгаа. Тэр хүнийг үнэхээр илэрхий ялгарлан гадуурсан учраас хүний эрхийн үндэсний комиссаас оюутлагын одоо цахиргаанд шаардлага хүргүүлсэн. Шаардлагыг биелүүлээгүй. Тэр хүн шүүхт тандсан. Дээд шүүх хүртлийн ба шийдвэр нь гарсан. Одоо хүртэл хэрэгжүүлэхгүй байгаа учраас өсөглөн зарлж байгаа юм байли. Бид манай хүн одоо очоод та нар уулзаараа тэр байдал нь ямар оно гэсэн. Одоогийн энэ шаардлага зөвлөмжийг биелүүлээгүй хүн далдам тушаалд нь хариуцлага тооцдог болохоор арай гайгүй болох уу гэж бодож байгаа юм. 91 зүйлийг гүшүүддээ хэлий. Хүний эрхийн үндэсний комиссын зөвлөмж шаардлагын хугацаанд нөгдөй юм аа. Харамсалтай нь хэлбэрийн төдий нэлээд хэсэг нь. Хэлбэрийн төдий байдаг. Одоо бол хариуцлага нэлээд хүлээгээд ирэхтэй өөр болох уу гэж бодож байна. А 90 хүний эрхийн үндэсний комиссын тавьсан асуудалд бодтой хандах энэ шаардлагууд нь биелэгдсэн байхаа гэж бодчихно. Би зүгээр нэг зүйлийг их бахархаж байгаа юм. Энэ хууль зүйн яамнаас ийм материал манай юундар бүрдүүлсэн байгаа юм да. Тэгтээ зэрэг чинь энэ бол тал талаас үнэлгээ хийсэн, олон талаас нь яасан. Би бол баг болцоотой болох уу гэж бодож байна. Зүгээр миний үед энэ ийм битэгт нэг хуудсч байдгүй байсан. Одоо бүр ийм материалыг бүр маш их олон дүн шинжилгээ бодвол улсын их хурлын гишүүдэд тардаг байх. Би энийг анх асуудал хэлцэх гэж байхдаа гэдэг аваад үзсэн. Үнэхээр бахархмаар л юм байлээ. Эндээс нэг харахад гишүүдэд комиссийн хууль ямар хэмжээнд болсон харагдах вэ гэж бодчихно. Бид хамтарч уулзсан. Баярлалаа. За, судлан зундын эрдэнэ гишүүн